Зуны амралтын нэг ч өдрийг дэмий өнгөрөөхгүй шүү. Нээрээ би юу бодож ийн гэж зуны календар. Энэ бол миний гаргасан календар. Гэгээлэн там зуныг өгөх үү, өөртэйгөө хамт зуныг өгөх үү. Энэ жил би календараа өвөрмөц боломжит бус байдлаараа будсан. Хоёр дахь жилдээ хөтөлж байгаа календар. Тэгээд одоо хамтдаа намайг юу чеклж, юу хийж чадсныг харцгаая. Исгэлэн тараг ууж ASMR хийх, yes. Усаар баярлах, yes. Ямар саж үз, ямар саж амжаагүй байгаа, sorry guys. Ахаа, тэгээ өмнө жил бол би хийсэн. Олон хэрэг дээр ном унших, yes. Наадмын уушиг идэх, ахаа. Халуун өдөр хаваач их бороонд алхах, зөндөө чихэн газар үзэж аялах, үзэх аялах. За, улсын үзэгч нараа анхаарлаа энд хандуулаарай. Би дараа 7 хоногт Увс руу явна. Анхан Увс явж аялна. Тэгээ Увсын үзэгч нар та нар намайг хүлээж байгаарай. Би та нартайгаа уулзсан шүү дээ. Тэгээд олон урсгал сонсож хэвтэх. Yes. Rubik show эвлүүлэх. Ахан солонгон өнгө ажиглах. Элсэнд хөлөө булхуулах. Шүүдний ус цуглуулж үзье. Энийг би бас энэ жилдээ хийж чадаагүй, өмнө жилд ч гэсэн хийж чадаагүй амар хачирхалтай. Майханд гунтах, дугуйн унаж сурах, ааха, гүзээлзгэнэ төвөх. Амжаагүй. Цэцээ зайрмаг хийж турших, цэцгийн нэр цээжлэх, энэ амар гоё солонгон цэцэг. Байгалийн зураг зурах, хийцэн усан сэлэх зөндөө гонь түүх. Гонь түүхийг би бас энэ жилдээ ч хийж чадаагүй, өмнө жилд ч гэсэн хийж чадаагүй. Зүлгэн дээр йог эсвэл дасгал хийх, жижиг гол тулах зөндөө эмээ өвөө эмээгээс домог сонсох, хичээлийн хэрэгслээ бэлдэх гэдэг. Ер нь бол би жил болгон "What's in my backpack" гэдэг бичлэг хийдэг, календараа ингэж хөтөлсөн байна. Та нар харин яаж хөтөлж байгаа коммент хэсэгт бичээрэй. Тэгээд надад бас гоё мэдээ. Та нар ингээ календараа хөтөлж байгаа, одоо ингээд ялангуяа за дугуй унан сурах гэ дугуй унан сурж байгаа ингээ бичлэгээ одоо бичлэг хийлээ. Бичлэгийг над руу явуулангуут тэр бичлэгийг би одоо YouTube бичлэгэнд, YouTube видеонд оруулж болно. Та нар гэгээлэнгийн тэмдэглэл Facebook хуудасны одоо чат руу явуулвал шууд бичлэгэндээ орууллаа. Тэгээд та нар календараа яаж одоо их захиалах вэ гэхээр энд бол дугаар нь байна. За, нэг юм анхааруулж хэлэхэд энэ бол миний дугаар гэжээ. Тэгэхээр би захиалгыг авдаггүй, захиалгыг хүргэдэггүй гэсэн үг. Тэгээд араас нь том хүнээр захиалга өгүүлээрэй. Хүүхдийн захиалга авдаггүй шүү манай ажилчид маань. Бичлэгийг над руу явуулвал явуулаарай. Би шууд оруулна. Тэгээд зуныг хөгжилтэй, үр дүнтэй сайхан өнгөрүүлээрэй.